За бай. За их баярлалаа би. Тавчхон нэг зүйл хэлье. Иргэд олон төмөнтэй уулзч явахад хууль шүүхэн байгууллагынханд жаахан сэтгэл дундуур байх юм аа. Хэрэг маргааны шийдэж байгаа байдал бол эрх мэдэлтэй, эд хөрөнгөтэй эсвэл танал тал тухай татдаг ийм асуудлууд их байна гэж ингэж ярьж байгаа. За нөгөө талынх нь нэг юм бол энэ улс төрийн эрх мэдэлтэй эд хөрөнгө их төвлөрүүлсэн одоо эн чин нөгөө олигарх гэдэг ийм мапч гэж хэлмээр юм уу ийм бүтц тогтолцоо Монголд бол бодитогоор бий болцсон. Тэгээ ийм хүмсүүдэд одоо энэ хууль шүүхэн байгууллага үйлчлээд байна гэдэг энэ шүүмжил асар их байна. Тэгээ одоо та бүхэн маань ингээд сүрд үйлянтай одоо олон асуудлуудыг ярьдаг. Хулгайлын өврийг илчиллээ. Ийм улсууд одоо холбогдлоо. Энэ улсуудтай харилцаг тооцно гэдээ ингээд зарладаг. Тэгээд ерөөсөө тэр асуудал шийдэгдэв. Нөгөө нэг загасчлалын төрөл биш үү? Том одоо тул загасыг сайхан бариад магнай дээр нэг илбэл нэг үнсэл эргүүлээд усанд нь тавьдаг. Яг л одоо тэр зарчмаар л одоо явж байгаа. Өөрөө энэ олон улсад гадаа дотоодод одоо өчнөө олон шилтгэн аавс автсан офшорт одоо хичнээн тэрбум доллар нууцсан. Энэ нь олон улсын шүүхэн байгууллага, хууль эрин сурвалжлах энэ агентлаг энэ байгууллагуудаар нотлогдсон ийм улс хүмүүсийн асуудал тгсэгэл намждаг. А дотооддоо ч юм уу ялгаа байхгүй ийм л одоо байдалтай байх юм аа. Тэгэхээр энэ дээр ер нь одоо шүүхийн ерөнхий зөвлөл ямар үнэлт дүнэлт байдаг юм бэ? Энэ одоо нэр дэвшиж байгаа улс бол ямар одоо санаа оноотой байдаг юм бэ гэж. Ингээд үндсэндээ болвол ер нь шүүхийн талаар бол хүмүүс за би дахиад хэлье энэ шүүхийн залбирт ажиллаж байгаа бүх хүмүүсийг хэлж байгаа юм биш үү? Ерөнхийдөө бол одоо авилгалд идэгцэн гэсэн нэг ийм дүнэлттэй. А цаанаасаа бол дандаа нөлөөллийн ийм хүмүүсийн удирдлагатай байдаг. Энэ томилгоонд нь бол ямар нэгэн байдлаар нөгөө яагаад гэвэл тэр эрх мэдэлтэй байж байгаа тэр олигарх мафийн тогтолцооны улсууд чинь цаанаас нь энэ томилгоонд оролцож байгаа учраас энэ эзэдтэй үйлчилж байна гэсэн нэг ийм одоо ойлголт байгаад байна. Энэ ч ер нь одоо бас бодит юм шиг байна. Ер нь зөвхөн сүүлийн жилүүдэд болж байгаа энэ болохоо говер шившгийн юмнуудыг ярих юм бол өнөөдөр цаг хөрөлцөхгүй шттэ. Тэгээ энэний цаатлах нь одоо үндс суг шаг нь юу байдгийм бэ? Энэ хүний нөөц боловсон хүчнийхээ асуудалтай холбогддог юм уу? Эсвэл одоо энэ нийгмийн харин шиг дагаад хүмүүс энэ хөрөнгөчх ийм үзэл хандлага энтэйгээ одоо холбоотой байгаад байна уу? Энэ чинь сая бас хэдэн жилийн өмнө яригдсан шттэ. Гэхдээ яагаад одоо шүүхч 2 тэрбум долларын хадгаламжтай байж болдгүй юм бэ гэдэг нэг ийм яриа гарсан шттэ. Гэхдээ энэ чир яагаад ч одоо тэр хэмжээний хадгаламжтай байх үндсэл байхгүй дээ. Саяхан одоо хэдхэн жилийн өмнө энэ төрийн албаны бус салбаруудаас хамгийн одоо их цалин авдаг ийм салбар болгож шүүхөхний цалин нэмэгдүүлсэн бүр өмцөмөр нь. А тэр хоримтлагдаа тэр хэмжээний мөнгө хоримтлуулах болцоо байхгүй дээ. Хуулийн байгууллага, хуулийн сургууль төгсөөл тэгэл хуулийн салбарт ажиллаал тэгэл шатраалаад ахад ажиллаж байгаа улсад ямар ч ажил бизнес хийгээг улсад яаж ханасаа тийм хөрөнгөтэй болох уу? Ингээд нэг энэ хөрөнгөч гисэн нэг айхтар хандлага байх юм аа. Энэ тал дээр нь одоо та бүхэн маань ямар одоо бодол санаатай байдаг юм бэ? Энэ болсон хүчин хүний нөөц энэ ихтэй сургуулиудаас хуучин цагт бол энэ чинь биднийг одоо дотоод яамны сургуульд суралцсан нэг байвлаа хамгаалах яамны шиглэлд суралцах хүүхдүүдийн чинь бүр дунд сургуулиас нь одоо шил сонгож ийж бэлтгэж хүмүүсүүдээ авч ирсэн шүү дээ. Тэгэхээр одоо энэ бэлтгэж байгаа хүмүүс чинь дараа хүн байгаад байна. Яагаад ийм байдалтай болж байгаа? Захийн хариулах уу? Шүүх өрхи зүйлийн дарга. 83. Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Ерөнхийдөө шүүхийн үйл ажиллагааны талаар шүүгчдийн гаргасан шийдвэрийн талаар хүмүүс сэтгэл дундуур байна гэдэг талаар бас манай нэр дэвшигчид төрөнд зарим хэсгээс нь хариулсан. Би бол энийг хоёр талтай л гэж ойлгодог. Нэг хэсэг нь бол шүүхийн шийдвэр өөрт нь таалагдахгүй учраас нэг бол гарах гэж байгаа шүүхийн шийдвэрт нөлөөлөхийн тулд шүүхийг заавал одоо дор оруулж нэр төрийн унгаах гэсэн тийм зориулалттай дайралт явуулах явдсан юм шиг байна лээ. А
Нөгөө тал нь бол үнэхээр шүүгч шүүгчдээс өөрөөс нь хамаардаг мэдлэг чадвар нь хүрддэг юм уу? Эсвэл одоо ингээд ашиг сонирхолтой хандад юм уу? Ямар ч хэсэн гэсэн одоо энэ тийм хүмүүст яг шударга байна гэж ойлгохдооргүй юм шийдвэр гаргасантай холбоотойгоор бас шүүхийн нэр хүнд ундаг юм явдал бол байна. Энийг бол нуух шаардлага байхгүй. Шүүхийн ерөнхий зөвлөл бол шүүн тасалгах ажиллагаанд бол оролцох ёсгүй. Шүүгчнүүдийг мэдлэг боловсруулалтын дэвшлүүлэх, энэ сургалт дадлагч болох ажлыг бол хийх ёстой. Энэ чиглэлээр бид нар бас үйл ажиллагаа явуулаад төлөвлөөд энэ чиглэлийн дагуу нь явж байгаа. Шүүгчийн сахилгын ёс зүйтэй холбоотой асуудлаар бол асуудал байна гэдгийг мэдээд энийг шийдэхин тулд шүүхийн сахилгын хороог байгуулж ажилласан. Сахилгын хороо бол ажиллаад эхэлчихсэн. Хэрвээ хууль усаар мөнгө төгрөг хоримтлуулсан байдсан бол тэр нь гинт хэргийн шинжтэй байдаг юм бол авч хийдэх авилахтай тэмцэх газар бас ажиллаж байгаа. Ингээд тал талд нь хариуцсан эзэнтэй байгаа. Тийм учраас энийг ялгаад тал талд нь одоо аваад хариуцах юуныхаа хувьд бол аваад ингээд шийдэх ёстой. Зүгээр өнөөдрийн би танилцуулж байгаа энэ үйл ажиллагаатай холбогдуулж хэлэхэд бол шүүгчийг шударга ажиллах нөхцөл нь бол шударга сонгон шалгуулалт байх ёстой. Тийм учраас шүүхийн ерөнхий зөвлөл аливаа нэгэн байдлаар харатуусаар цэвэр одоо өөрийнхөө чадлаар гарч ирж байгаа. Ийм нэр дэвшигчдийг бол шүүгч болох асуудал дээр бол хатуу байр суурь барин цааштай. Эхлэл нь бол энэ болж байна. Тийм учраас та бүхэнд бол шүүхийн ерөнхий зөвлөл цааштай шүүх шударга байх эхлэл нь бол шүүхийн томилгоо сонгон шалруулалттай бол холбоотой учраас шүүхийн ерөнхий зөвлөл цааштай энэ дээр бол одоо тууштай байр суурь баримтлаж ажиллана гэдгийг илэрхийлж байна. Баярлалаа. За Батманы могийн бүртэн Батэрд нэг шүний минут. Би өнөөдрийн нэр дэвшсэн хоёр шүүгчийг бол дэмжиж байгаа л да. Ялангуяа энэ танилцуулга уншиж байгаад бол Японд одоо сургууль боловсрал эзэмсэн докторийн зэрэг хамгаалсан тэр би их ол зурхаад байгаа. Тэгээ хурлын дараа Япон руугаа хөгжиг ингээд том зорилт тавьсан. Тэр Японы одоо сургалтын боловсралын тэр хүн хүмүүжүүлдэг үзэл хандлагын төлөвшүүлдэг тэрэнд нь ол зурхаад байгаа хэрэг л дээ. Тэгээ тийм учраас бол энэ талаасаа бас гэрэлгээгээ болж энэ шүүхийн салбарыханд одоо өрчсөн сэргийлэх, соён гэгэрүүлэх ажлын чиглэлээр бол нэлээд юм хийгдэх байхаа гэж бодож байгаа. Зөмбөр лам дарагт ч гэсэн одоо Монголын төр, ялангуяа энэ хуулийн байгууллагын бол одоо ихээхэн этгээл найдвар тавьдаг, зарчимтай, шударга энэ төрийн хуулийн ажлыг одоо хариуцж байгаа хөн гэж ингэж одоо ойлгодог. Энэ ерөнхий прокурорын томилгооны үеэр ч гэсэн би бас байр суурь илэрхийлж ирсэн. За үг хэллээ. За дараагийн асуудал хэлцэхэд гүшүүд ирж шаарлаа.